нөлөөнд шүрсэн тооцохгүй болвол яах юм? Бид хуучин дээгэр явах юм уу? Эсвэл яаж явах юм? Асуулт. Хоёрдугаарт энэ дэгтэй холбоотойгоор бол жоохон өөрчлөлт хийхгүй. Бид нар энэ 126 гишүүнтэй болгоод нийгмийн төлөөллийг оруулж ирээд тэгээ тэрийг нь хэн үг хэлэх нь ингээд хэн нэгэн зааварлагдаг болоод байвал эн чинь ерөөсөн мэтгэлцээний зарчим гэдэг юм шаалдагддаг шүү дээ. Одоо яах вэ? Дарга таалагдтгүй хүн байвал одоо тэр нь үгээ хэлэхгүй. Тэгээ одоо яах вэ? Ингээд байвал эн чинь яаж мэтгэлцээний зарчим гэдэг нь байх юм бэ л гэдэг асуулт асуухсан. За. За манай Ассурийн гавийн гишүүн өөрөө 76 гишүүний нэг байж ийж энэ дэгийг баталсаа. Өнөөдөр дэг дөнгөж хэрэгжиж анхныхаа үүргийг гүйцэтгэж эхэлж байхад нэг удаа үг хэлээгүй төлөө энэ парламентын тогтолцоонд хэлсэн том өөрчлөлтийг үгүйсгэх байдлаар үг хэлэх нь зохимжгүй юм а гэж ингэж үзэж байгаа. За түрүүн Эквайр гишүүн бас хэллээ. Дөрвөн гишүүн гэж ярьж байна. Та бүхэн яг мэдээлэл дутуу байгаа бох гэж бодож байна. Улсын хурлын дэгийн тухай хуулийн 92 дахь заалтын дагуу тухайн хууль тогтоомжийг хилцэхдээ ямар хугацаанд хилцэх асуудлыг улсын хурлын даргын дэргэдэх зөвлөлдөөр шийдвэрлэхээр заагдсан байна. За улсын хурлын даргын дэргэдэх зөвлөл өнөөдөр хуралдаж журам батлсан. Журам батлахдаа 7 төрлийн хугацаатайгаар хууль тогтоомжийг хилцэхээр заасан байна. Нэгдүгээрт хамгийн урт буюу гишүүдийн асуулт асуух хугацааг 240 минутаар байна. Хариулт өгөх хугацааг 160 минутаар буюу тухайн хуулийг 400 минутаар хилцүүлэх хугацаа байна. Ингээд 50 минутын өөрчлөлтөөр яваад хамгийн богино хугацаа буюу гишүүд 60 минут асуулт асууж хариултыг 40 минутанд өгөх буюу 100 минутаар өнөөдрийн засгийн газрын бүтэц бүрэлдэхүүний хуулийг хилцээ гэдэг шийдвэрийг гаргасан байна. Тэгэхээр хуулиас нь хуулийн том багаас хамаарат, хууль тогтоомжийн том багаас нь хамаарат энэ хилцэх хугацааг даргын дэргэдэх зөвлөлдөөр хилцэж шийдвэрлэнэ. Дэгийн тухай хуулиар улсын их хурлд бүлэгтэй улс төрийн намууд бүлэгдээр тухайн асуудлаар хилэлцээд тухайн бүлгийг төлөөлж үг хэлэх хүмүүсийн нэрсийг гаргана. Хугацаанаас хамаарч Ардын намын бүлэг гишүүдийн тоо 22-оос 5, Ардсан намын гишүүдийн тоо 27-оос 2 гэсэн ийм тоогоор гишүүд бол интервалд орж төлөөлж үг гэлж асуулт асуухаар байгаа гэдгийг бас та бүндээ хэлье. За мэдээж даргын дэргэдэх зөвлөлдөөр гишүүдийн саналыг харгалз үзэж дэгд өөрчлөлт оруулах хийсэх асуудлаар ярилцсан. Тэгээ дөнгөж эхэлж байгаа анхдугаар чуулган дээр дэгийн асуудлыг хөнтгөөсөө илүүтэйгээр энэ дэгийг тодорхой хугацаанд туршиж үзэх нь зүйтэй. Асуудал юундаа байна вэ гэдгийг тодорхой болгосны үндсэн дээр ажлын хэсэг байгуулад өөрчлөлт оруулах бүх боломж байгаа гэдгийг бас бид ярилцсаа гэдгийг та бүхэндээ хэлье. Асуулт өөрөө санал хэлэх шиг болсон шүү дээ. Тэ? За, Лувэн гарын дараа хариул да. Өөрийнхөө батлсан дэгийг мэдхгүйгээр энэ чуулган дээр орж ирж асуулт асууж байгаа бас их сонирн байна. Ажилдаа хариуцлагатай хандаа шүү. За. Их хурлын даргын дэргэдэх зөвлөл гэж асуусан юм кура. За, Баяр Батар хариул. За, энэ хоёр гишүүний асуултанд хариулъя. Улсын хурлын даргын дэргэдэх зөвлөл өнөөдөр өнгөрсөн парламентын батарсан дэгийн хүрээндэл намын бүлгүүд болон бүлэггүй улсын хурлын гишүүдийн минут санал хэлэх хүний тоог л хуваарлж батлсан юм л та. Тэрнээс тэр өнгөрсөн парламентын батлсан дэгээс давтсан тэр хуулийг давтсан тийм журам батлаад байгаа зүйл энэ байхгүй. Өнөөдөр төрийн байгуултын байнгын орон дээр бас ярьсан л та. Энэ өнгөрсөн парламент батлсан өнөөдөр бидний мөрдөж байгаа энэ дэг олон улсын судалгаанд цуурлаад ингээд явсан гэдэг. Ямар ч хэсэг хугацаанд энэ дэгээр нэг яваад үзье. Боломжийг харъя.
Өнөөдөр ингээд энийг шууд бүр мөсөн хаачиж байгаа юм шил тээ. Сая дүгнэлтийн төгсгөл дээр хэлсэн улсын хурлын гишүүд саналаа гаргаад энэ дэгд өөрчлөлт оруулах дахиад шинжилэн батлах зэрх нь үеж. Тэгэхээр энэ ямар нэгэн хууль дүрмж өрчөөд өнөөдөр буруу зүрх ойлголцоод байгаа юм бол байхгүй байх гэж харж байна. За баярлалаа. За татруулна. Бэнк баяр. Миний асуултын нэг агуулга нь юм байгаа даа. Дэгийг хуулиар л тогтоох хэвээр. Энэ бол үндсэн хуульд байгаа. Улсын их хурал дэгээ өөрөө тогтооно. Тэгвэл хуулиар гэж байгаа шүү. Журмаар гэж байхгүй. Улсын их хурлын даргаын дэрэгдэх зөвлөлөөс батлсан журмаар гэж үндсэн хуульд байхгүй шүү. Бид эхний өдрөөсөө үндсэн хуульд нийцүүлж парламент ажиллах хэвээр. Тийм ч бас би энийг нь асуугаад байгаа байхгүй. Бид нар одоо даргаын дэрэгдэх зөвлөлөөс батлсан журмаар одоо парламентынхаа хууль тогтоох процессыг эхлүүлэх гэдэг нь шүү дээ. А би энэ асуудлаа дэгийн хуулиараа бид зохицуулж чашаа авъя гэж хэлээд байна шүү дээ. Энэ дээр л хариулт авбар. За, Баяр-Батар дарга тэр дэгийн тухай хуулийн 21-22, 21-23-ыг уншаад өгч. За, их хурлын дарга түрүүн тодорхой хариулцсан дөө. Тэр дэгэнд чинь их хурлын даргын дэрэгдэх зөвлөл тогтооно гэд хөлчилсэн баг шин. Тэр зөвлөл нь тэгэл өнөөдөр тогтоолоо. Тэ дараа дараадаач тогтоох байлгүй.